үндэсний өв соёл, үнэт зүйлсийг эрхэмлэгч Mobicom төлөвлөж байна. Аавыгийн чинчлүү байна. Бод эзэн бохоо шиг. Вестэн монголчууд шоунд сонгодог хэлбэрээр оролцож байгаа сонгодог дуугаар. Би багасаа цэцэрлэгээс юу дууссан. Дуучин болох хүсэл мөрөөдөл маань одоо ч гэсэн байна. Тэгээд хотод орж ирээд би тогоочоо хийсэн. 2004 онд тогоочоор төгссөн. Тэгээд тогоочоо хийж байгаа сая энэ одоо тэмцээн уралдаанд ороход бүртгүүлээд ингээд ажилласаа чөлөө авах бэлтгэл юм тий. Тэгсэн чинь чөлөө өгөхгүй гэсэн. Тэгэнгүүт би ажилласаа гарч иж одоо нэг өсний ажилгүй болж ижлийн тэмцээнд орж байна да. Би топ 3-т үлдэнэ гэсэн зорилготой байгаа. Ямар үзүүлбэр үзүүлэх гэж байна? Сонгодог дууд бол. Яаж тийшээ? Шүүгчдийн сэтгэлгээг сонсъё. Rocket B. Би таны салыг сонсъё. Би яг одоо толгож байгаа хэрэгцсэн байна. Окей, тэгвэл надаас гэлээ. Би чамаас нэг хэдэн асуулт асууя. Чи угаасаа ийм хоолойтой юм уу? Яри тенор. Тенор юм уу? Ингээд дуудаад шүү дээ, чи бол. Гэж болт юм байна, гэж болт юм байна. Хаг солоогоор дуудаж шүү дээ, тий? Чи яг чихөө. Бас болж байна. Чи өөрөө одоогоор дуудаа. Ямар уу? Барга саяны мэд сапранаар дуусна барга илүү. Би саналаа Rocket B. Сэтгэлдээ хэлээ одоо. Би одоо жоохон бодлоо барьж авчихсан. Би бол нэг бодож л дээ бас зүгээр дуулж ирсэнээс ингэж дуулсан баг үзэгчдээ хөгжөөгөөд ч те сонирхолтой талаас нь бас ингэж сонгосон юм болов уу гэж бодлоо. Тийм. Би өөрөө ингэж үзсэн ч бас болоод ах юм. Тэгэхээр одоо яг одоогийн байдлаар бол яхаа мэдэхгүй байна. Над дээр буцаад ирээрээ. Тэгэ Гой санаа байна. Тэгээд тэр санаа надад таалагдлаа. Гэхдээ энэ хоёр хүн хоёулаа жаахан үзсэн чинь бас болдгийм байна. Тэгэхээр бас эргэлзчихлээ. За, чимгээ. Ардын жүжигчин долгорыг дуурайж байгаа илэглэл хийх гэж байгаа болоо гэж утсан байхгүй юу. Тэгсэн чи их гоё дуугараад гоё өнгө гараа явцсан. Тэгэхээр бол надад таалагдсан. Баярлалаа. Таныг цаашаа явах уу явахгүй юу гэдэг тийм та шийдээ. За, Rocket B. Дахиад чиш. Би бол яг энэ үзүүлбэрийн туршид бол гайхсаар бол таарл. Гэхдээ энэ хүмүүс бол бас юу дуртайгаа бас мэдж байгаа хэрэг. Эдрийг хөгжөөсөн юм шиг үгүй тийм учраас тэнцлээ.
Миний хувьд сонирхолтой байлаа. Гэхдээ тэнцсэнгүй уучлаарай. Үгүй. Тэгээ хоёр шүгч байгаа юм чи. Та эрэгтэй боловч эмэгтэй дуурийн одоо хоолоогоор дуулах Монголын анхны хүн болж магадгүй гэсэн утгаар тань тэнцвүүлээ. Чи өөр ингэсэн хоолойтой байсан. Яг энэ дундаа таарсан байж бас чадсангүй. Гэхдээ дараагийн шатнд би чамайг арай илүү чадуулдаг байгаас үү. Тэгсэн. Аюунд гарсан уу? Илтгэх хуц гарсан юм шиг байна. Гарч иж ирсэн юм уу? Язээ. За баяр. Дараагийн шатнд бүр гоё дуу сонгоорой. Биш гайхуулаад өгөөрэй зөө. Амжилт.